Монгол бүхэнгийн түүхэн тархац нутаг нь 1930-ад онд Увс нуурын хотгороос эхлээд Олон нуурын хөндө Баян хонгор Өмнө Говь аймаг хүртэл 40 гаруй мянган өргөн удам газар нутагт тархаж байсан. Одоо Ховд аймгийн Манхан Чандмана дөргөн Дарив зэрэг сум, Говалтай аймгийн Долоон сумд буюу түүхэн тархац нутгийнхаа 30 хүрэхгүй хувьд нь нутаглаж байгаа юм а. Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газар болон бусад талуудын хамтын хичээл зүтгэлээр Монгол бүхэнгийн тоо нөөц байршил нутаг сүүлийн 10 жилд мэдэгдэхүйц нэмэгдэж 2014 оны байдлаар тоо толгоо нь 14,000-д хүрч тархац нутаг 13% нэмэгдсэн байсан. Харамсалтай нь 2016 оны сүүлээр Богмалын Мялзан өвчний улмаас тоо толгоо нь эрс зөөрч 2017 оны 3 дугаар сарын байдлаар 5,000 орчим бүхэн үлдэж хоцроод байна гэсэн тооцоо судалгааг гаргасан байдаг. Хэдий цөөрсөн ч гэлээ бэлчээрийн өв сургамлд цас ихтэй байгаа учраас Дэлхийн байгаль хамгаалах сангийн Алтай соёны бүсийн салбар бүхэн хамгаалах сүлжээ баг болон байгаль хамгаалагчид хамтран бүхэнгийн тархац нутгаар явж өвөлжлөлтийн байдлаа танилцлаа. Бүхэнгийн нийс тархац нутаг нэлээд цастаа. За дөрөвний хүрэнтэл бол нэг 5-6 см орчим цас байх шиг байна. За шарх хөөсөн говрог бол нэлээд цузан цастаа нэг яг говийн дунд хэсгээр гэхэд хамгийн нэмгийн байгаа газар нь 15-20 см орчим ийм одоо цастаа байна. За бүхэнгүүд одоо бас бусад одоо зэрлэг амтад энэ шарган говьд гэхэд хөрөн гол юм одоо хадаг үертэй хадаг энэ хэсэг газруудаараа байна. За дугуйн далангаар бас нэг 6-аар орчим бүхэн байна. За ер нь бусад газрууд бол бас нөгөө эд суус багтаа учраас нэлээд байхгүй ховор талд болсон байна. Энэ жил зуншлаг тааруу байсны улмаас бүхэнгийн нийт тархац нутагт өвс муу гарсан. Дээр нь шаргын гов, хөөсийн гов, дөрөвний хүрэн тал гээд бүхэнгийн тархац нутгаар цас ихтэй байгаагаас эдэж тижээлгүйдэж улмаар хорогдох магадлалтай болоод байгаа юм. Тиймээс бүхэнгийн байршил газрыг тогтоож цаашдаа биотехникийн арга хэмжээг цагаан сараас өмнө авч хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа бөгөөд эхний ээлжинд 400 бодол өвс 30 сав тижээл авсны 200 бодол өвсийг нь энэ сарын 10-наас эхлэн шаргын говьд 15-ны үеэр Баян цагаан хавар тавихаар ажиллаж байна. Тэгээ бидний явж байгаа гол зорилго маань бас өвс тижээлийг одоо хаагур тавьж болохоор байна. Одоо тэр яг эд суус байхгүй яаж байгаа энэ газар юм цагаан газар байж байгаа бүхэнгүүдэд одоо бас өвс тижээлийг тавьж өг. Тэр газруудаа одоо судлаад хараад явж байна. Таван байгалийн болгоч юм бүрэлдэхүүн дээр. Өмнөх жилүүдэд дор хаяж 10 сүргийн 100-аас 300 толгой бүхэн таардаг байсан бол энэ удаад 2-оос 3 хамгийн дээд тал нь 6-аас 7 бүхэн таарч байгаа нь энэ ховор амтны тоо толгой эрс цөөрсний нөгөө талаараа цас ихтэй эдэж тижээлгүй учраас нилээд тархсан байдалтай байна хэмээн бүхэн хамгаалагчид хэлж байлаа.